Христийн амьдрал түүхэн радио цогцол жүжигийн шин дугаар эхэлж байна. Христийн амьдрал түүхэн радио цогцол жүжигийн шин дугаар эрхэм сонсогч танд болон таны гэр бүлд хүрч байна. Бид амьдралынхаа туршид маш олон сонголтуудыг хийж байдаг. Харин тэдгээр нь бидний амьдралын зүг чигт хэрхэн нөлөөлдөг юм бол? Ер нь зөв буруугаа яаж мэдэх вэ? Бидэнд сонголт хийхэд туслах чиг заах хэн нэгэн байгаа болов уу? Энэ олон асуултын хариултыг манай өнөөдрийн өгүүлэгч тантай хуваалцсан ярилцуулна. Өнөөдрийн түүхийг өгүүлэгч бол Ятан гэдэг залуу. Тэр сайхан сэтгэлтэй, зөв хүмүүжлтэй нэгэн байлаа. Гэтэл тийм хүмүүс ч гэсэн буруу сонголт шийдвэр гаргах тохиолдол байдаг шүү дээ. Өөрт нь бурхан ямар их хэрэгтэйг ийм хүмүүс тэр болгон олж харж, ойлгож мэддэггүй. Ийм ч учраас тийм хүмүүс олон ч гэсэн буруу шийдвэрийг гаргасан байдаг. Тэдгээр бодлогогүй шийдвэрүүд нь өөрсдийнх нь төдийгүй бусдын амьдралд ч ноцтой үр дагавруудыг авчрах аюултай. За тэгвэл Ятаны өгүүлэх түүх энэ бүгдийг олж харахад та бидэнд туслах болно. Намайг Ятан гэдэг. Би энд аавынхаа тухай ярих гэж бодож байна. Миний аав бол их түшиг тулгууртай, зөв шудраг хүн байсан. Аав надад баярлагчин болохыг цаад сургасан. Аав маань биднийг бүх зүйлээр хангаж, манай гэр бүлийг эвтэй, хайраар нэг нэгэндээ хүндэтгэлтэйгээр харьцдаг тийм сайхан гэр бүл байхад аав маань биднийг залж, удирдах, чиглүүлдэг байлаа. Гэтэл намайг 24 настай байхад манай гэр бүлд нэгэн эмгэнэлц явдал тохиолдсон. Энэ бол аав маань барилга дээр осолд орж, зуурдаар таалал төгссөн юм хэцүү явдал байлаа л да. Манай гэр бүлийнхэн миний ээж хэдийгээр аавын хойноос харамсаж гашуудж байсан ч гэсэн би аавтайгаа хамгийн ойрхон байдаг байсан. Үргэлж аавтайгаа хамтдаа, цугтаан ажил хийж байсан ч, амарч сууж байсан ч хамтдаа байдаг байсан болохоор би аавынхаа хойноос маш их үйлсэн, маш их харамссан. Гэхдээ амьдрал үүгээр төгсөөгүй. Аавынхаа ажил хэргийг үргэлжлүүлэх ёстой гэдгийг би яг л тэр үед ойлгож ухаарч байсан юм. Үүнээс гадна миний ээж бас эхнэр хоёр маань үлдсэн болохоор би тэднийхээ төлөө ажиллаж амьдрч бас тэнцэхээс өөр арга надад байгаагүй. Тийм ээ. Би аавынхаа ажлыг өргөжлүүлэх, аавынхаа нэр сүрийг олонд дуурсгах хэрэгтэй байлаа. Энэ зорилгод хүрэхин тулд надад амаргүй зүйлс олон тулгарч байлаа л да. Тухайлх юм бол аавын маань захиалагчд байсан хүмүүсийг, ялангуяа Ромын засгийн удирдагчдыг ятгах гэдэг том асуудал байлаа. Аавын маань эхлүүлсэн ажлыг надад даалгаж, надаар дуусгуулгахыг тэднэр зөвшөөрүүлэх гэдэг бол надад бас их асуудал байсан. Энэ дээр би маш ихэд чармайж ажиллаж байсан. Өглөөний минь Ятан. Аавыг чинь дуулсан. Би үнэхээр их харамсаж байна. Тэр чинь сайн хүн байсан шүү. Баярлалаа Маркус. Тэр чинь үнэхээр сайн хүн байсан. Чамайг хараад би үнэхээр тайтгарч байна. Ойрын хэд хоногийн нэг байр ирж
Чатаагүйд маань намайг уучлаарай. Харин одоо би ажилдаа эргэж ормоор байна. Болох болов? Юу гэж? Аав эн чинь өнгөрсний дараа манай дарга нар намайг өөрхөн олохыг надад даалгасан л да. Тэгээд одоогийн төслийг хариуцаад дуусгах илүү чадварлаг тэгээд бас туршлагатай хүн хэрэгтэй гэдэг байгаа. Энэ байрнуудыг бид товлсон хугацаанд барьж дуусгах үнэхээр шаардлагатай байна л да. За тийм ээ. Ойлгож байна. Надаа итэг Маркус. Би төлөвлөгөө хуваарийн дагуу энэ ажлыг дуусгах чаднаа. Чи өөрөө ч гэсэн харах болно. Зарим хамтын гэрэн тохиролцсон ёсоор би ажлыг гүйцэтгэхэд ямар ч сан дуусгая. Би хариуцлага нь өөрөө хүлээнэ. Үгүй дээ Итан. Чамайг сайн санаж байгааг мэдчихл байна л да. Гэхдээ ийм том төслийг бүхлээр нь чамд хариуцуулахад хэцүү л байна л да. Тэгээ чи арай бас залуудаад байгаа. Үгүй Маркус. Үнэнд би хар балчир байхасаа л аавтайгаа хамт ажиллаж ирснийг чи сайн мэднэ. Тэр намайг сайн бэлтгэсэн. Би бүрэн дадлагсан гэдэгтээ өөртөө итгэлтэй байдаг. Тэгээ чинь ажлыг дуусгахад би бэлэн байна л да. Үгүй би мэдэхгүй л дээ. Манай дарга нар яах юм бол бүү мэд. Би эргэлдэж л байна. Илүү мэрэгжлийн хүний дор эндээ ажиллах хэрэгтэй байх л да. Маркус, барилга хүлээлгэж өгөх товлсон хугацаа арай болоогүй байна. 2 сар дутуу байна. Гэхдээ ер нь бид хоёрын хийж дуусгахаар тохиролцсон юмыг надаар хэлчихэл дээ. Тэгвэл би энэ 2 сарын дотор бүгдийг дуусгаад байрны дэлгүүрийг чамд өөрт чинь гардуулъя тэхүү. Ингээд би Маркусын өмнө их том үүрэг хариуцлагыг үүрлээ. Тэгээд надаас ямар их хичээл зүтгэл гарах ёстойг би харж байсан. Тэрнээс гадна хэрвээ би амлалтаа биелүүлж чадахгүй бол ямар үр дагавар нүүрлэхийг ч бас тухайн үед ухаарч байсан. Хэрвээ би ганц л бүтлгүйтэй зогсох юм бол Маркус ч гэсэн Ромын дарга нартай асуудалд орооцолдох байлаа л да. Аав маань ажилчдаагаа бас ханган нийлүүлэгчтэйгээ хэрхэн яаж харьцдгийг би олон жилийн турш харсан болохоор тэдэнтэй яаж харьцахыг тэр үед би бодож бас ухаарч төлөвлөж байлаа. Тэр цалин хөлсийг цагт нь өгдөг байлаа. Тэгэд үргэлж шударгаар бас хүндэтгэлтэйгээр бас бусдаа ажилчдаа урам хайрлаж чаддаг нэг юм байсан юм. Тийм болохоор л би төлөвлөгөөгөө энэ хүмүүст танилцуулах хэрэгтэй байсан юм. Бас бидний өмнө тавигдсан энэ хүнд сорилтын тухай тэдэнд хуваалцаж ярилцах нь зүйтэй. Ямар ч гэсэн энэ их ажлын ард бүгдээрээ амжилттай гарах ёстой гэдгийг би ажилчдаа болоод нийлүүлэгчтэй ярьж танилцуулах ёстой байлаа. За ингээд манай хамтран зүтгэгчид, ажилчид, за бас манай хангын нийлүүлэгчид энэ ажлын ар дээр гарах гэж их л чармааж зүтгэсгэйсэн дээ. Бид нэлээд хүнд бэрхийг амжсаж ажилласны үр дүнд ямар ч байсан барилгаа товлсон цаг хугацаанд нь хүлээлгэж өгч чадсан юм. Энэ нь ч Ромын төшмөдүүдэд их таалагдж байлаа. Одоолгүй бидэнд илүү их том, илүү их ашигтай төслүүдийг гүйцэтгэх гэрээний саналууд ар араасаа л цоварч орж ирдэг боллоо. Тэрнээс хойш олон жил өнгөрсөн дөө. Миний ажил хэрэг уламл амжилттай, бүтэмжтэй, сайхан болох тусам миний гэр бүлдээ цаг гаргах дэр хором хугацаа аль болох богиносдог байлаа. Тэрч байтугай би өөрийнхөө итгэл дээр бат цогсох нь бас хомсдож байсан юм. Харин би өөрийнхөө гэр бүлийг болоод хамтран ажиллагчид санхүүгээр харин ч нэг хангадаг байсан шүү. Манай эхнэр Наоми бит хоёр эрүүл чирэг 4 хүүхэдтэй боллоо. Бас бид 2 байшинтай. Нэг нь Иерусалим хотод, нөгөө нь үзэсгэлэнт Галил нуурын харалта толгодын ороо дээр байдаг байлаа л да. Манай гэр бүлийн ирээдүй үнэхээр гэрэл гэгээтэй харагдаж байсан юм. Харин гэтэл нэг өдөр Ромын төшмөл Маркус манайхаар айлчилд юм байна. Ягав нөгөө хамгийн анх надад
ажил өгч байсан Маркус шүү дээ. Хөөшөө Маркуса. Гэхдээ чи та ямар сайхан гэнтэн учрал болж байна. Гэхдээ чамайг чинь Ромд амьдарч байгаа гэж сонссон байх юм. Тийм л дээ Итан. Би тэнд амьдардаг болсон. Гэхдээ энд зарим нэг ажлыг зохицуулахаар төр буцаад ирлээ. За тэгээ юу. За Алинааша ишээсөө. За. Гэхдээ чамтай ингэж яхаж уулзна гэж санссангүй шүү. Үнэхээр сайхан байна. За ирсэн ажлаа ирээ да. Танаа Херод Агриппан Цезарт сайхан сэтгэл төрүүлэх гэж хичээж байна. Тийм болохоор Назар хотоос хойхон Ромын загвартай хотыг барьж эхэлж байгаа л да. Нөө тийм үү. Юу Сефор хот уу? Гэхдээ би ч одоо саяхан 2 хоногийн өмнө тэнд чинь очиод ирсэн шүү дээ. Тийм ээ тий. Гэтэл мөрөөдлөг нь хотын барилга нь их явцгүй гэж яана. За. Энд нь Цезар ч Херод хаан ч гэсэн их сэтгэл дундуур байгаа юм байна лээ. Тэгэхээр энэ барилгыг тэд чамаар дуусгахыг хүсэж байгаа. Тэгээд л намайг чам руу явууллаа. Энэ ажил чамайг авахар би ирлээ л дээ. Ажилд авахаараа. Гэхдээ энэ ч одоо би өөрөө сонголтоо хийж тэгээд болох юм уу та? Мэдээж боллгүй яг вэ. Чи татгалзаа хариуч өгч болно. Гэхдээ тэгэх нь юу л бол та. Үгүй тэгээд одоо намайг ажлаа хязаа эхлэсэ гэж хүсэж байгаа юм бол доо. Үгүй Ромоос босч ирээд л эхэлчихгүй юу? Ромоос буцаж ирэхээ. Үгүй ингээд би ч одоо Ромд очих ямар хэрэг байдаг байна. Юу л да. Итана Ром хот ямар болохыг чамд харуулахыг тэд хүсэж байгаа. Чи тэнд очиод уран барилгачид бас загвар зохион бүтээгчтэй нуулзна. Тэгээд бүх ажлаа Ром аргаар хийж сурна л та. Өөрөө амсаж туулах нь илүү чухал гэж тэд үзээд байгаа. Тэд чамайг хүлээж байгаа шүү. Ром руу миний буцах онгоцоор ирнэ гэдэл харж байгаа. Би энэ 7 хоногийн эцээр явна. Тэгвэл чи одоо бэлтгэлээ хангалаа. Тэнд хэдэн сар болно гэж тооцоод юмаа бэлчихгүй юу? Тийм ээ? Одоо би явуулах болохгүй нэ. Буцахаас өмнө хэдэн хүнтэй уулзах хэрэгтэй байгаа. За тэгээ та. За ингээд намайг дахиад л томилтоор явах болсонд Наоми огтхонч сайшаасангүй. Мэдээж энэ нь бас нэлээд олон сарын томилт гэдэгт бүрч дургүйцч байлаа. Надад бол үнэндээ сонголт хийх ямар ч арга байгаагүйг би түүнд ойлгуулахыг ихэд хичээж байлаа л да. Цезар өөрөө намайг дуудсан болохоор би явхаас өөр аргагүй гэж байлаа. Татгалзна гэдэг бол Ромтой ажил хэргийн харилцаагаа тасалнаа л гэсэн үг байлаа. Итана чамд ажил хэрэгээс чинь илүү чухал юм гэж алгав. Хүүхдүүд маань чамгүйгээр өсөж байна. Чи тэдэнтэйг тоглож наадах завч алга. Бас амралтын өдөрч гэртээ байха боллоо. Бид нартай хамт синагогт очиж мөрөгхөөж байлаа. Бидэнд мөнгө одоо хангалттай их байна. Гэхдээ ер нь 2-2 байшин үнэндээ хэрэггүй шүү дээ. Хамгийн гол нь манай гэр бүл Итан чи бидэнд хэрэгтэй байна. Гэхдээ тэгвэл гэр бүлээрээ Ромд очиж болно шүү дээ. За таавчир минь хайр. Гарт минь юмаа баглаж эхэлдэ. Энэ 7 хоногт багтаж явцгаан шүү дээ. Хүлээгээрэй. Бүгдээрээ энэ жил дээгүр өнгөрөх баярыг тэмдэглэнэ гэж төлөвлөсөн биз дээ. Иерусалим руу явна гэж яриа биз дээ. Тэгэлгүй яах вэ? Би тэгж л бодож байлаа. Одоо болчихлоо гэвэл хүүхдүүд маань маш их гутарна. Чи тэдэнд юу гэж тайлбарлах гэсэн юм бэ? Гэхдээ яах вэ? Бид нар Ромд очих боллоо гэж тайлбарлчихна. Гэхдээ ер нь ингээд дээгүр өнгөрөх баярыг яагаад онгоцон дээр тэмдэглэж болохгүй гэж? Гэхдээ Итан. Гэ Наоми минь ээ. Гэхдээ Ромыг үзэх цорын ганц боломж бидэнд хүүхдүүд маань олдож байгаа юм шүү дээ. Гэхдээ харин дээгүр өнгөрөх баярыг Иерусалимд тэмдэглэх боломж бидэнд олон удаа гарна шүү дээ. Ингээд бид Ром явлаа. Энэ аялал миний хувьд гэр бүлтэйгээ хамт байх
сайхан боломжийг өгсөн юм. Ром хотод ирэхэд эхэндээ хотын чимээ сүр жавхлан хараад бид нэг дарамтанд орох шиг болж байсан. Бас тентхийн соёл бидэнд үнэхээр этгээд хачин санагдаж байлаа. Хүмүүсийн орон гэрүүд нь орд харш шиг, цэцэрлэгүүд нь арчилгаад ордлогоо сайтай, барилгууд нь сүрлэг том гिचгтэй. Гэхдээ ер нь энэ бүгдийг үгээр дүрслэмгүй тийм сайхан санагдаж байлаа. Гэтэл Ромд удах тусам түүнийг аажмаар таашааж бас тансаг үжлэгүүд, за элбэг дэлбэг хоол унд, үнтэй дарс, эрэх дураараа амьдрах амьдрал бидэнд сайхан санагдаж эхэллээ. Ромын засгаас манай гэр бүлд сайхан байшин өгсөө. Гэхдээ бас дээр нэмээд бүхий л зүйлд үйлчлэх боодуудыг ч хүртэл бидэнд өгж исэн юм. Ингээд хэдэн сар өнгөрсний дараа бид нар гэртээ харих цаг боллоо. Гэвч миний гэр бүлийнхэн урдынхаас тэс өөр болсон мэт санагдаж байлаа. Наоми, чи гэртээ байна уу? Оо, чи хүрээд ирв. Өнөөдрийн ажлаа дуусгах уу? Дуусгахаар барах уу? Тэд нар биднийг гэрт маань хариулахаар болж. Бид Сефор хотыг барьж босгохоор буцаад явах хэрэгтэй боллоо. Тэгээд бид хизээ буцах гэж? 3 хоногийн дараа. Тэд бидний ачаа өсгийг тэш баглаа бодлыг янзлуулахаар туслах хүмүүсийг илгээнэ гэсэн. Бид харих болсон гэж хүүхдүүдтэй чинийг хэлдэ. Хүүхдүүд маань харих болсондоо нэг их баярлахгүй байхаа да. Чи энийг эртхэн хэлж болоогүй мó? Найзуудтайгаа салах ёс гүйцэтгэх үдшилэг зохиогч цаг зав гарахгүй юм л дээ. Тэдний бодлыг өөрчилөхөөр ямар нэг юм хийгээч. Наоми, бидэнд одоо ямар ч сунгал алга. Бид тушаалж ёсоор буцаад явхаас өөр ямар ч арга алга да. Тэгвэл бид харихтаа зарцнараа бас аваад явах уу? Гэхдээ чи боолчуудыг хэлж байна уу? Үгүй шүү, Наоми. Бид боолчуудтай болохгүй. Наомигийн зөв байж тэр өөрөө ч гэсэн бас манай хүүхдүүд ч гэсэн төрлөх нутагтаа энгийн хэм маягаар амьдрахаар эргэн очно гэдэгт нэг их дуртай байгаагүй. Би болоод миний гэр бүлийнхний хоорондын ангал урдынхаас ч илүү илт туулсныг яг тэр үед би зөнгөөрөө мэдэрч байлаа. Ингээд бид Сефор хотод очлоо. Эцсийн эцэст тэднийг сэтгэл хангалуун байлгахыг би хичээж ромчуудын амьдардаг тэр хэм маягтай болохын тулд Сефор хотод бүр байшин барьж өглөө. Наоми шинэ гэрээ хараад баярлаж, хүүхдүүд маань Ромын загвартай хотод эргээд амьдрах болсондоо нилээд баясаж байсан юм. Биднийг шинэ гэртээ нүүж ирэхэд Наоми байшингаа элдв янзын үнэтэй чамин хэрэгслүүдээр чимэглэж дүүргэж эхэлсэн. Миний эхнэр баян тансаг байдалд туйлын сонирхолтой. Бас мөнгийг охирхон хугацаанд маш ихээр нь үрч чаддгийг би урд нь ерөөсө төсөөлж байгаагүй байлаа. Тэр ширээг орох үдний баруун талд тавьчих. Энэ авдрыг хааш нь оруулах вэ? Наад модон хайрцан доторх зүйлсээ хоолны өрөөнд аваачаа тавьчих та. Хөөе, наад хайрцгаа болгоомжтой зөө. Дотор нь тал байгаа шүү. За. Энд чинь одоо юу гэж юм болоод байна, Наоми? Хүнд идвэ шүү. Итана. Чи энэ бүгдийг харж байна уу? Гайхамшигтай байгаа биз? Би эднийг бүгдийг кассераас худалдаж авсан. Гэхдээ грекээс онгоцоор тээвэрлэж ирсэн нэг толыг чамд харуулах гэж тэсэж ядаж хүлээж байлаа. Энэ тавьсан ширээ сайхан байгаа үсттэй. Сайхан байна, сайхан байна. Энийг Назар хотын нэг мужаан хийж өгсөн юм аа. Тэрний бүтээлүүд үнэхээр гайхалтай сайхан гэж би тэр хүнээр дахиад хэдэн тавилга хийх бодолтой байна. Итана, дараагийн удаа чи надтай хамт Назар хот руу яваач тэхүү. Тэр хүний хийсэн бүтээлүүд үнэхээр чамд их таалагднаа. Тэгэлдээ. За. Тэгэлдээ. Гэхдээ харин чи хязаа явах гэж байгаагаа л надад хэлчихээр.
Эхнэрээ ийм аз жаргалтай байхыг хараагүй удсан болохоор сэтгэл минь амарч бидний гэрлэлтэнд гараад байсан тэр асуудлууд зөрчлүүд ингэж нэг төгсөх нэ гэж санаа алдан бодож байлаа. Бүх юм сайн сайхнаар л явж байсан. Надад л тэгж санагдж байсан юм. Хэд хоногийн дараа би эхнэртэйгээ Назар хот руу аялаж тэнд Йосеф гэдэг мужаан болоод тэдний хоёр хүү болох Есүс, Яаков нартай уулзлаа. Наомигийн хэлж байснаар тэдний хийсэн зүйлс миний харж үзэж байсан тавилганууд шиг тийм гоёмсог сайхан байна. Ур хийцэн дунджаас нэлээд дээгүр болов гэж харагдаж байсан. Би Йосефтэй хэсэг зурхан ярилцлаа. Дараа нь Наоми захиалах гэсэн тавилгануудынхаа тухай түүнтэй ярилцаж байх зур би хүүгүүдийнх нь хийж байгаа ажлыг нэлээд холоос ажиглан зогслоо. Йосефийн хүү Есүс их л даруухан, дөлгөөн, цаанаал нэг амар тайван хүү шиг миний нүдэнд гой туссан юм. Би түүнтэй илүү дотн танилцахыг хүсэж Есүстэй хэдэн үг сольсны дараа түүний мэргэн ухаан надтай учирч байсан хүмүүсийнхээс хамаагүй илүү болохыг би тэр үед мэдэрсэн юм. Сефорт амьдарч байсан анхны жилүүдэд Наомиг найз нөхөдтэйгөө нийлээд олон үйл ажиллагаанд хамрагдахт миний санаа үнэхээр амар байж билээ. Энэ нь надад бүх цаг зав, эрч хүчээ, ажил хөдөлмөрдөө дахин зориулах бололцоог надад нээж өгсөн юм. Харин гэр бүлдээ би багахан зав гаргаж бүр заримдаа ямар ч цагийг тэдэндээ зориулж чадах юм боллоо. Бид нэг л гэр бүл, нэг л гэрт амьдардаг байсан хэдий боловч бид нэг нэгнээсээ улам бүр холцсоор байсан. Эцсийн эцэст эхнэрээ гэрт байхаас байхгүй нь илүү болжээ гэдгийг би харж мэдээд хүүхдүүдийнхэн төлөө тэднийг ер нь хэнтэй цагийг яаж өнгөрүүлж байгааг би мэдхэн байж үнэхээр тэднийхэн төлөө санаа зовх боллоо. Тэр зөвнөлөө би эхнэртэй байж бас хуваалцж байсан юм. Наоми, би өөртөө ч ойрд уулзхан болоод байх юм. Гэхдээ ингээд энэ удаад чи бас хаашаа явахгүй юу? Бид Дамаск руу хатгамал хэвс авахаар явж байна. Чи яагаад гинэт асуух болов? Яагаад асуух болов гэжтэй. Яагаад тэгэхээр намайг гэртээ ирэхэд байшин маань эзгүй хоосон хөндөй байна. Чи бас манай хүүхдүүд гэртээ байхаас илүүхээр гадуур явдаг боллоо. Гэхдээ та нар ч намайг гадуур явж аялуулахыг минь болиулаад бүгдээрээ нэг гэр бүл шиг болохыг хүсэж байсан биш үү дээ? Чи өөрөө энэ олон жилийн туршид бид нарыг орхиж явчихад одоо болохоор нэг гэр бүл шиг байх тухай яриад л байх юм. Яасан гинэ? Үнэн дээр одоо ч чамд бидэнд зориулах цаг зав байхгүй л байгаа үсттэй. Хэрвээ чи хүүхдүүдтэй тийм их санаа зовоод байгаа бол чи тэднийг өөрөө олоод өөрөө тэднийг зугаацуул л да. Харин эхлээд өөрийгөө хэн гэдгээ танилцуулахаа мартуу зэ. Би сарын дараа ирнэ. Баяртай. Ингээд би юу? Ингээд би шөнө болгон хүнгүү хоосон гэртээ нааш чааш явахдаа хэдийгээр сайхан чимгэлсэн ч гэсэн тэр хоосон өрөөнүүдийг би харж байлаа. Энэ үнэхээр миний сэтгэлд хүйтэн байсан. Хамгийн сайн сэтэл гэр бүлээ хангалуун байлгах хайрын хариуцлагаар эхэлсэн энэ бүхэн яагаад эцэстээ ийм гамшиг оч хувируу гэдэгт би үнэхээр гайхаж байсан юм. Би эсвэл буруу санаж эсвэл муухагийн шуналд автсан байсан юм болов? Эд баялаг хүч нөлөө надад итгэлээс минь илүү гэр бүлээс маань илүү чухал болчихсон байсан гэж юу? Хэрвээ би ямар нэг хариуг даруй олохгүй л бол би тэднийг үүрд алтхаа мэдэж байсан юм. Наомиг Дамаск руу явсан хооронд янз бүрийн бодлууд өдөр ирэх тусам намайг зовж байлаа. Би яахаа мэдэхгүй. Яавал дээрвэ гэж олон дахин бодсон.
Хэдийгээр Йосеф болоод түүний хөвгүүдтэй сүүлд уулзснаас хойш бараг 4 жил өнгөрсөн ч гэсэн би тэднийг олж уулзах хэрэгтэй байна гэдгийг мэдэрч байлаа. Тэгэд Назар хот руу явхаар шийдсэн. Өглөөний минь ирэх мэ. Би танд юугаар тусалж болох вэ? Сайн байна уу? Намайг Этан гэдэг л дээ. Харин та Майр мөн үү? Тийм ээ. Би мөн байна. Таны нөхөр Йосеф таны тухай ярьж байсан л да надад. Би түүнтэй уулзгаж урлан руу ноцсон чинь тэнд байха болсон гинэ. Би Йосефийг хаанаас олж уулзаж болох вэ? Уучлаарай. Та мэдээгүй байх л да Этана. Йосеф маань нас бараад одоо бараг 3 жил болж байна. Намайг та уучлаарай. Би энэ тухай огт сонсоогүй юм байна. Уулна би түүнтэй уулзаж затарч яг түүнтэй уулзаж чадаагүй дээ би үнэхээр харамсаж байна. Зүгээр дээ, зүгээр. Тэгвэл би Есүс хүүтэй уулзж болох уу? Тэр хизээ ирэх бол? Есүс хүү маань одоо мужаан хийхэ болсон. За. Гэхдээ та тэрнийг Капернаум хотын синагогт сургаал зааж байхад нь ч юм уу Галил нуурын эргийн давах газруудаас л олж болох байх. За, баярлалаа. Баяртай Мара. Би түрхэн шиг л гэртээ хараад зарим нэг юм цуглуулж авчихад аян замд гарсан нь миний амьдралыг оронгоор аргуулсан зүйл болж илээ. Аян замынхаа 2 дахь өдрийн үдээс хойш Галил нуурын харалдаа асар олон хүмүүс бөөгнөрн цугларсан байхыг би харлаа. Бүх хүний харц нэг эрэгтэй хүнээр туссан байх юм. Би түүнийг хараад л шууд Есүсийг мөн болохыг таньсан юм. Тэгээд би бөөгнөрсөн хүмүүстэй нэгдэж түүний үг сургаалыг сонслоо. Тэрээр ярьж байгаа зүйлээ янз бүрийн түүхүүдээр дүрсэлж ярьж байлаа л да. Нэлээд хэдэн сонирхолтой түүхүүдийг ярьсны дараа тэр нэгэн түүхийг өгүүллээ. Энэ түүх бол миний амьдралд гараад байгаа асуудлын үнэн болохыг би тэр үед мэдэрсэн. Над руу ирээд миний үгсийг сонсож дараа нь тэдгэрийг амьдралдаа хэрэгжүүлдэг хүн бол мэрхэн хүн байшин барьж байгаатай адил юм. Тэрээр газрын хөрсийг гүнзгий ухаж байшингийнхаа суурийг бат бөх чулуун дээр тавьдаг. Тэр байшин бат сайн баригдсан болохоор үер бууж байшинг дайрсан ч ганхуулж чадахгүй. Харин миний үгсийг сонсоод хэрэгжүүлдэггүй нэг нь газрын хөрсөнд суургүйгээр байшингаа барьж байгаа мунхаг хүнтэй адил юм. Салхи шуурга хүчтэй цохиж байшинг үерийн ус дайрахад тэр нь нурж унан сүйрлэн үлэмжих байх болно. Түүний дүрсэлсэн тэр үер мунхаг барилгачны байшин сүрүүлж байгаатай адил түүний үгс намайг цохоод авах шиг л болж байлаа. Гэхдээ ингэхэд тэр намайг бөөн хүмүүсийн дундаас ер нь таньсан болов уу? Надад энэ байгаа асуудлыг тэр яаж мэдсэн болов? Би тэнд толгоогоо доош унжуулан янз бүрийн юм бодож суутал миний эргэн тойронд байсан бүхэл хүмүүс яваад өгснийг би анзаарсан. Тэгээд толгоогоо өргөтөл Есүс хэдэн хүний хамтаар холдон явж байгаа харагдав. Би тэдний араас нь нэлээд холуурхан дагаж явлаа. Тэгтэл тэд нуурын дэрэгдэх шугойд буудалахаар тэндээ үдэллээ. Бүрийнхээ болж тэгээд би шөнийг тэдний хажуухан талд өнгөрүүлэхээр шийдлээ. Би өнөөхөл эдрэтэ асуудлуудынхаа талаар бодол давтан сууж байтал Есүсийн танил дотн дуу миний нэрийг гэнэт дуудлаа. Амар байна уу? Этан. Чамайг ирснийг харсангүй. Сайн байна уу хүмүүн?
Назар хотод эцгийн маань урлан дотор хоёулаа ярилцсанаас хойш уулзалгүй удаж шүү. Бараг 4 жил өнгөрчихвүү дээ. Тийм ээ. Удаж. Үнэхээр удаж. Яагаад намайг хайж ирэвдэ? Таны царай нилээд зомсон харагдаж байх чинь юу болов? Тийм. Нэг ийм юм болсон юм. Бид шүн дунд өнгөртөл нилээд ярьж суулаа. Би муу нөхөр бас муу байснаа улайж гэр бүлээ гэмт таашаал цэнгэлд алдчихвээ гэсэн санаа зовлтооч бас түүнд ярьсан юм. Харин тэр надад хожим доогвэ гэдгийг баталж хэлсэн юм. Харин би гэр бүлээ аврахын тулд эхлээд өөрийнхөө амьдралд Бурхныг нэгдүгээрт тавих ёстой юм байна гэдгийг ясмахандаа шингэтэл ойлгож билээ. Есүсийн ярьж байснаас эргэж санахад Бурхан хүүхдүүдтэйгээ хайрын харилцааг хүсдэг. Хайрлагч аав гэдгийг бас манай гэр бүлийнхэн надтай хайрын харилцаатай байхыг хичнээн их хүсэж байгааг ойлгож байсан юм. Би тэднийг ямар ч ажлаас эсвэл эд баялагаас жилүү эрхэмлэж байгааг тэд мэдхийг л хүсэж байсан. Дараа нь Есүс надтай хамт энгийн залбирлыг хийж, харин дараа нь би юу хийх ёстойгоо зүрх сэтгэлдээ мэдэрч авсан. Тэгээд Есүсийг босоод явхад би урд өмнөхийнхөө сөөнчлөө амар тайван унтсан байлаа. Маргааш өдөр нь босоод би шууд л гэрлүүгээ харахаар шийдсэн юм. Гэрт харахад маань эхнэр Наоми маань ирчихсэн байлаа. Наоми, чи гэртээ ирчихсэнд би үнэхээр баяртай байна. Үгүй чи чинь юу болчихав Этана? Би сонсч байна. Өнгөрсөн сарын дотор би чамайг бас гэр бүлээ маш их сонссон. Одоо гэр бүлээ шинээр дахиад халуун дулаан уур амьсгалтай байх тийм гайхамшигтай зүйл надад тохиолдсон шүү. Чамд юу тохиолдов Этана? Үгүй чи чинь юу болчихав вэ? На царай зүс чинь. Тэр их сонио. Чамайг явсан хойгоор би Есүстэй уулзаж түүнтэй ярилцлаа. Олон хүн түүнийг амлагдсан Месая гэдэгт итгэдэг юм байна лээ. Харин тэр миний нүдийг нээж чиний болон хүүхдүүдийн сэтгэл санаа сүнсний хэрэгцээг олон жил умартан явсныг минь надад харуулсан юм. Би амьдралдаа эрхэмлэх ёстой зүйлээ буруу байлгаснаас болж Бурхны эсрэг бас гэр бүлийнхэн эсрэг нүгэл үлдэж байжээ. Одоо би чамаас уучлалт гуйх гэж байна. Бас хүүхдүүдээс ч гэсэн уучлалт гуйх болно. Этана, эн чинь ганцхан чиний буруу биш ээ. Би ч гэсэн тийм сайн хүн байгаагүй. Үгүй. Яаж тийм байж болох вэ? Чи хэн болж хувирсан тэр хүнийг биш. Харин миний анхны гэрлэж байсан эр хүнийг л би хүсэж байсан. Тэгээд л надад дутагдж байгаа чамайг эд зүйлс үйлсээр би орлуулах гэж үтсэн. Хүүхдүүдэд ч гэсэн чиний хайр бас анхаарал хэрэгтэй байсан. Одоо тэдэн дээр очиж энэ сайхан мэдээгээ хуваалцтай хонгор минь. За тэгье. Хоёлаа хамт очие. Этаны түүхийг сонсож байхдаа та нэгийг бодож эрхэмлэх зүйлс бас амьдралдаа баримтлах үн цэнэ холж удагсан байснаа ухаарч байсан болов уу гэж би бодож байна. Та эд хөрөнгийг хайрлаж харин хүмүүсийг хэрглэж байгаа юм биш үү? Таны амьдралын тэргуунд хэн аль эсвэл юу тавиастай байдаг вэ? Эд хөрөнгөч нь байна уу? Аль эсвэл найз нөхөд төрөл саданч нь байна уу? Хамгийн эхний хамгийн агуу тушаал гэж жоохон юу юм бэ? Тэгвэл чи
бүхий л зүрх сэтгэл, бүх оюун ухаанаараа Бурхан эзнээ хайрл. Мөн удаахан чи хөршөө өөрийн адил хайрл гэж Есүс хэлсэн байдаг. Харин та байр суурь, эд зүйлс, зугаа цэнгэлийн араас мөшгөхдөө Бурханд мөн гэр бүл, найз нөхөддөө хайхрамжгүй хандсан бол одоо харин Есүсийг амьдралдаа урьж Бурхантай, бусадтай мөн өөртөөгөөч хайрын жинхэнэ харилцаатай болоход Есүс танд туслах болно. Эрхэм сонсогч та өөрөө мэрэгэн оюун ухаандаа тунгаан бодож зөв сонголт, зөв шийдвэр гаргах байхаа гэж би найдаж байна. Бүтээгч Бурхан эзэн дэлхийн ертөнцийг үнэхээр хайрлсан учраас хүн төрлөختөнд цорын ганц хүүгээ илгээсэн юм. Ийм учраас хүүд нь итгэгч хэн ч мөхөхгүй харин мөнх амьтай болох юм аа.